За баярлалаа. Цагийн өмнө мөн Оюу Эрдэнэ сайд за оруулж ирж байгаа сайд нар танилцуулж байгаа сайд нарт ажлын хамжилт хүсье. Та бүхнээс бол маш их зүйлийг Монголын ард хүмүүс бол хүлээж байгаа шүү. Энэ хүнд нөхцөлд энэ эдийн засгийг авч явах энэ цар тахлын цаан гарахад бол нилээдгүй одоо их ажил хийх зайлшгүй шаардлагатай. Шинэ орж иж байгаа сайд нар нэг 8 сайд байх шиг байна. Нэг хэд хэдэн зүйлүүдийг бас хэлэх зүйтэй байхаа гэж бодож байна. За одоо юун төрөнд очоод одоо бас халаасалгээ энэ дээрээгээд хийгээд явчваа. Одоо тэгжих цаг бол биш шүү. Цаг үе нь биш шүү. Тийм болохоор энэ халаасалгээ хийдэг иймэрхүү зүйлүүд бол анхаарлаа баг хандуулаараа мэдээж хариуцлагын танд тогтолцоог болоод сайжруулах хариуцлагын тэр дунд болон доод түвшиндээ бол хариуцлагыг сайжруулах тал дээр бол гоц анхаарч ажиллах нь бол зүүн хэрэг байна. За тэгээд засгийн газрын мөрийн хөтөлбөр энэ аймаг орон нутгад хийгдж байгаа ажлуудыг нэн тэргүүн судалж энэ мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх ёстой шүү. Очоо тэгээ их мэдгч болоод салбараа их мэддэг болоод өөрөө өөрсдийн одоо зөнгөргөөр зангаргаар шал ондоо буруу тийшгээ баруун зүүн тийшгээ ингээд далигаад явчихдаг шүү. Тийм болохоор энэ тал дээрээ бол анхаарч за тэгээд Нямдор сайд ч байж янаас хажууд нь тэтгэргүй одоо хэрэглэхийн даргаар байсан Оюу Эрдэнэ сайд бол бас залааж очих хаа гэж бүрэн дүр итгэж байгаа. Салбар бүр дээр баялаг бүтээгчдэд дэмжих, аж ахуй нэгжээ дэмжих ийм үйл ажиллагаа та нар бүр гоц анхаараарай. Төрийн ажил гэдэг бол цаанаа бол баялаг бүтээгчдэд бид дэмжихийн тулд хийж байгаа төрийн ажил шүү. Тийм болохоор энэ аж ахуй нэгжүүдэд дэмжих, баялаг бүтээх. За тэгэл одоо энэ эдийн засгаа тэлэх тал дээр бол сайд болгон өөрөөсдийн одоо ганц одоо туг болгож энэ дээр бол ажиллараа гэж одоо загсч хэлхийг хүсэж байна. Аливаа нийгэм бол хүнээрээ тодорхойлох ёстой. Хүнийхээ хөгжлөө тодорхойлох ёстой. Энэ хүний хөгжлийн бол гол нь бол нөгөө л эрүүл мэнд, боловсрол хоёр. Тэгэхээр хоёр сайдд бол энэ эрүүл мэндийн сайд, боловсролын сайд хоёрт бол бас энэ тал дээрээс анхаарч ажиллахыг хүсэж байна. За энэ хамгийн гишүүний хувьд бол сайдын хувьд бол нэгэн бүтээлч. За тэгээ бас энэ салбар дээр энэ одоо банк хорон дээр бол ахалж ажиллаж ирсний хувьд бол энэ салбар дээр нилээдгүй зүйлийг хийх бах гэж бол найдаж байгаа. Том шинжилгээ хийх ёстой. Эрүүл мэндийн салбар дээр хариуцлагын талаас нь за тэгээ боловсролыг бол сайжруулах үндсээр нь ер нь бол хөндөх ийм зүйл бол хийх ёстой гэдгийг бол та бас мэдж байгаа гэдгийг бол бүндий. За энэ бол одоо залуухан сайд орж иж байна. Эртээ өртөө ажиллах хэрэгтэй. За салбар бол нэлээд хөдөлгөöntэй байгаа шүү. Бас нэг талцсан наан цаан нэгэн сайн нэгэн муу өдр гэсэн зүйл байж байгаа. Эмнэлгийн даргын үүднээс бити хараараа. Бүгд бүтэн том салбараа хариуцж байгаа хэмжээнд нь бүтнээр нь томоор нь харж ажиллараа гэж одоо энэ хүнд сайдэд одоо бас захиж хэлхий үсч байна гэж. За тэгээд нэг хоёр асуулт байна. За нэгдүгээр хөдөөж хүйн тал дээр бол Оюу Эрдэнэ сайд өшөө сайн одоо бас нэг бодлого боловсруулж орж ирэх гэж хүсэж байна. Энэ дээр ямар бодолтой байгаа вэ? Бид нэр одоо хөдөөж хүй гэдэг маань үндсэндээ одоо хөгжингүй орнотой харьцуулахад хүй нэгдлэрэ шахуу байгаа ийм одоо хөгжлийн хэмжээнд байж байгаа хөдөөж хүн салбартаа байгаа шүү бид нар. Тийм болохоор энэ дээр бүр та түрэн бас нэлээд хэлэх шиг болдог цогцоор нь том бодлого оруулж ирэх юм шаардлага бас харагдж байна. За сангийн сайдтай бид ч бас хамтдаа нэлээд ажиллаж энэ бодлого оруулж ирэх нь хоёр бүр тодорхой асуулт байна шүү. Төрүүн Гамбат сайд асуусан. Нэгдүгээр аж ахуй нэгжүүдийг төр дэмжих ёстой, төр тодорхой хэмжээний зохион байгуулалт хийх ёстой гэдэг та яг юу гэж үздэг вэ? Таны урдны сайд бол ерөөсөө энэ зах зээл бол өөрөө өөрийгөө авч явах ёстой гэсэн ийм бодлоготой байсан сайд. А та энийг ер нь юу гэж харж байгаа вэ? Төрийн зохицуулалт зайлшгүй байх ёстой гэж би боддог. Энийг та ер нь юу гэж бодож байгаа? Энд дээр нэг хариулт хэлээч гэж. За хоёрдугаарт за минут авчи. Хоёрдугаарт жид Чатамбай Батардын гүшүүнд нэг минут нэмж үгэ. Хоёрдугаарт хүн болгоны ярьдаг, улс төрчд болгоны ярьдаг нөгөөний жижиг дунд үйлдвэрлэл нэг ажлын байрыг бий болгох энэний цан ядуурлаа бууруулах асуудал. Ядуурлаа бууруулах асуудал. Жидүүдэр одоо энэ жил мөнгө тавигдааг уу? Та төрүүлсэн. Хойд дараа дараагийнхын жилүүдэд мөнгө тавих уу? Та юу гэж бодож байгаа вэ? За бас 22 он байна, 23 он байна, 4 он байна. Ингээд явхад бол нэг урдных шиг нэг 100 тавиад яваач ээ гэсэн ийм бодол байгаад байгаа юм аа. Жижиг дунд үйлдвэрлэлийн энэ төргүнд бид нэ босох хэрэгтэй байна. Кластерсан байдлаар тэднийгэ дэмжих шаардлагатай байна. Тийм болохоор одоо шулуухан хэлэхэд бол жижиг дунд үйлдвэрлэлдээ та цааш дэмжлэг хэр үзүүлэх юм бэ? Сая бол бид нар жижиг дундынхаа тэр мөнгө хуваарилт та бол нэлээд системээр нь өөрчлөе гэж маш зүйтэй.
А гэхдээ саяны тэр жидүүгийнхээ журманд болоод бид нэлээд сайн өөрчлөлт хийгээд өгсөн байгаа. Одоо ганцхан мөнгө нь хэрэгтэй байна. Дэмжлэг. Төрийн зохицуултгүйгээр аливаа асуудал явахгүй гэдгийг энэ дэлхийн За сангийн сайд нэр төвшигч болдын жохлон гүшүү хариулъя. За батрын гүшүүний асуултанд хариулъя. За хоёр чухал асуудал л да. За тэгэхээр аж ахуйн нэгжүүдэд яаж дэмжих вэ гэж асууж байна. Төрөөс тийм ээ. За энэ дэр маш тодорхой. Төрөөс аж ахуйн нэгжүүдийг мөнгө өгж дэмжиж дийлэхгүй. Хүсэлт нь нэрэлт нь хязгааргүй. Энийг төрөөс татвар төлөгчдийн мөнгөөр хэсэг татвар төлөгчдийн мөнгөөр өөр нэг хүнийг шууд ингээд уужаад хийдэг тийм тогтолцоо байж болохгүй. Бид эндээс ийм халамжийн болоос бид гарах ёстой, зайлсхийх ёстой. Нүгэл бүрэн зогсоох ёстой. Харин бид зах зээлээр нь дэмжих ёстой. Эдийн засгийн орчноор нь, бизнесийн орчноор нь дэмжих ёстой. Хүн сурталгүй, авилгал хэл ахуулгүй, бодлого нь маш тодорхой. Дунд урт хугацааных нь эдийн засгийн бодлого, төсвийн бодлого, мөнгөний бодлого нь өөрөө маш тодорхой. Энэ жил яах юм, хойтон яах юм, ямар бодлого явах юм? Монгол улсын зээлчих зэргэл нь ямар байх юм? Инфляц нь өөрөө ямар байх юм? Татварын бодлого нь ямар байх юм? Бүх зүйлүүд маш ил тод тодорхой байх ёстой. А ингэж үйлч бид хувийн секторыг дэмжинэ. Тэрнээс биш нэг засгийн газар гарч ирэл мөнгө амлал ингээл бид ругжаад эхлэнэ гэх юм бол энэ алсуура Монгол орноо цаад одоо цаашлуул дээр аж ахуйн нөхцөлүүдийг баг алаа ячиж. Ийм байж болохгүй, ийм бодлого цаашаа өргөлжиж болохгүй ээ. Тэгэхээр Оюрдны ерөнхий сайдын засгийн газар бизнесийн орчноо дэмжиж ажиллана. Бодлого нь өөрөө маш тод, ил тод, тодорхой байх ёстой. Ийм бодлогоор явнаа л гэж бодож байна. За өнөөдрийн хүртэл мөн татварын бодлого, татварын орчин өөрөө одоо маш ил тод, үртэмжтэй. Аливаа одоо санхүүгийн тийм эдийн засгийн дарамт байхгүйгээр хурдан шуурха ямар нэг хүн сурталгүйгээр үртэмжтэй байхаар ийм бодлого явж ирсэн. Татварын өөрчлөлтийн энэ одоо багц хөлдүүд бол маш амжилттай хэрэгж явж байгаа. За их хурлч одоо нэг маш сайн дэмжиж гаргасан. За ковидын үед ч мөн одоо энэ татварын бодлогоор дамжиж эдийн засгаа дэмжих юм олон шийдвэрүүд гарсан юм гагцгүй одоо хэрэгжилт нь ямар байна вэ гэдгийг одоо засгийн газрын төвшөнд энийг одоо хяналт тавьж оролцох, оролцож ажиллах юм боломж ирж байгаа. Энэ дээр одоо онцгой анхаарч ажиллана гэж ингэж бодож байгаа. За энэ жижиг дунд үйлдвэрлэлийн хувьд энэ тогтолцооны нэг асуудал байгаа юм аа. Би түрүүн хэлсэн дахиад хэлье. Энэ улс төрийн орчноос энэ жижиг дунд үйлдвэрлэлийн санхүүжилтийн тогтолцоог холдуулмаар байна. Энэ төсөв дээр жил болгон энэ тавьдаг энэ мөнгөч нь өөрөө дайлаар болвол нэг хүүхдээ улам л эрхлүүлээд байгаа байхгүй. Эрхлүүлээд тэгэл өөрөө нөгөө амьдах чадваргүй болж ирээд байгаа юм. За тэрний оронд энэ жижиг дүнд үйлдвэрлэлийн санхүүжилтийг шийдсэн олон улсын маш сайн практикууд байгаа. Энэ төсвөөс найл болох хол байлгаад одоо манайхаар бол бидний яар дээр баялагын санч гэдэг юм уу. Тэндээс тодорхой хэмжээний гарааныхаа санхүүжилтийг хийгээд тэгээд тодорхой хэмжээний тийм арилжааны хэлбэрээр явдаг. Игтээ тэгээ зээлийн хүүн маш бага. А төрөөс тодорхой хэмжээний эрсдлийг нь хуваалцдаг. А төсвөөс ямар ч хамааралгүйгээр явдаг. Өөрөөр хэлбэл нэг жижиг дунд үйлдвэрлэлд өгсөн зээл нь эргээд төлөгддөг байх ёстой. Дараагийнхаа жижиг дунд үйлдвэрлэлийнхэнд очдог байх ёстой. За санхүүжилтийн хэлбэр нь ийм. А дээрээс нь жижиг дунд үйлдвэрлэлийн хамгийн манай одоо дутагддаг зүйл бол энэ зах зээлийн дэмжих хэрэгтэй. А тэрнээс үүшийн татварын бодлогын зээлийн хүүний бодлого бол жижиг дунд үйлдвэрлэлийн хамгийн том дэмжлэг биш. Жижиг дунд үйлдвэрлэлийн өөрийнх нь одоо үйлдвэрлэгч нарын маркетингийн одоо өөрөө жижиг дунд байдаг. Нэг газар ингээд бэлийн хийгээд байдаг, нөгөө талд нь одоо хааны газар бэлийнх нь хэрэгцээ нь байгаад. Энэ хоёр уулзч чаддгүй. А төрийн бодлого бол энэ хоёрыг уулзуулах дээр төвлөрч явах хэрэгтэй. Би дахиад хэле. Төсөө санхүүждэг энэ бодлогын аль болох холдуулах хэрэгтэй. Эннээс татгалзах ёстой. Жил болгон тэр одоо дунд үйлдвэрт төсвөөс мөнгө тавьдгийг ер нь цаашдаа боловлуулах хэрэгтэй. Өнгөрсөн жилийн хугацаануудад одоо сүүлийн баг 10-р жил энэ төсвөөс шууд хамаар. За хүнс хөдөө аж ахуй өнгө үйлдвэрийн сайдд нэр дэвшигч загж байгаа мэн цаахаа 1-р өндөр дээрээс хөдөө аж ахуй шинжилгээний бодлоготой холбоотой асуултанд хариулъя. За батэрдэн шинэ асуултаар үлээ. Сэтрэмөр хөтөлбөр төрөл
хөдөө аж ахуйн хөтөлбөрийг бол бид нар ерөнхийдөө үндсэнд нь дөрвөн том ялгар авч үзэж байгаа. За, Атрын 4 дугаар аян буюу газар дараалалгын шинжилэл, Монгол мал хөтөлбөр буюу хөдөө аж ахуйн бодлого, мал аж ахуйн бодлого. За, тээвэр логистикийн чиглэл, ингээд хөнгөө үйлдвэрлэл буюу боловсруулах үйлдвэрлэлээ дэмжинэ гэсэн энэ дөрвөн чиглэлээр бид нар бодлого боловсруулж энэ дөрвөн жилд ажлуудыг хийхээр төлөвлөж засгийн газрын мөрийн хөтөлбөр батлагдсан байгаа. Та бүхэн бол эдгээртээ бас засгийн газрын мөрийн хөтөлбөрийг танилцуулах үед батлах үед бол нарийн танилцсан байгаа. Тэгэхээр энэ асуудлуудаа бид нар цааш үргэлжлүүлнэ. За, мөн түншлэн хөдөө аж ахуйн гол асуудал бол хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах энэнийг эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах газар тариалан мал аж ахуйг зохистой харьцаагаар хөгжүүлэх газар тариалангийн цахим дижитал орчин бий болох тал дээр бид нар илүү төлөвлөж ажиллаа. Ингэж бид нар түрүүмөөс яриад байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал бас манай дээр хамааралтай байгаа. Жижиг дунд үйлдвэрлэл дээр өнөөдөр тулгарч байгаа бас нэг асуудал бол би энэ нэмээд хариулчих гэж бодож байна. Цаашдаа энэ агентлаг бол хөнгөлтийн өвсрийг олж ирж арилжааны банкуудад байршуулах чиглэлээр ажиллах энэ байдлаар явлаа. Түүнээс биш, агентлаг өөрөө зээл болгодог, олгосон зээлийн хараас хөөцөлдөг ийм дөрвөн захиргааны байгууллага байхгүй гэсэн ийм байр суурьтай байгаа. Энэ чиглэл рүү төлөв ажиллана гэж хэлэх юм. За, ажиллаа. Улсын хурлын гишүүн Булаан Байсан асуулт асууж үг хэлнэ.